Би бодсон л доо. Дэлхийн ертөнц дээр хамгийн хэцүү хичээл яг юу юм бэ? Физик штэ өө. Хими штэ өгшөө. Математик тэ? Үндэсний хичээл. Саяны асуултыг би Оми ТV ашиглан хүмүүсээс асуух болно. Ингээд эхэлцгээе. Okay, let's go. За, сайн байна уу? Сайн байна уу? Харин нэг юм асуучих уу? За. Ер нь таны бодлоор хамгийн хэцүү хичээл яг юу гэж боддог вэ? Хичээл. Хамгийн хэцүү хичээл ямар хичээл гэж боддог вэ? Emotional damage. Хичээл. А, хэцүү хичээл математик. Яагаад ер нь тэгж боддог? Тэгээд бага юм яг ер нь хэцүү дээ. Бид нар ойлголтоо гэж ер нь тэр багш нар ч жоохон юм. Энд зүгээр юм. Аа, зурватаар. Аа, тийм. Ер нь надаас асуух гэдэг юм. Зурватаар гинэ. Ер нь надаас асуулт байна уу? Аа. Би бол нэрээ чамайг анх харахад 8. За, баярлалаа. За, баярлалаа. За, сайн байна уу? За, сайн байна. Сайн байна уу? Ер нь та дэлхий дээр хамгийн хэцүү хичээлийг яг ямар хичээл гэж боддог вэ? Үндэсний хичээл. Ер нь яагаад тэгж бодов? Мэдэхгүй. Амар гайтай, зүгээр ингээ юм бичижсэн аа, гайлгална гэснээр тэрнийх нь мэдэхгүй, ер нь амар чаддаггүй, дээрэс нь амар дургүй хичээл. Гэхдээ Би 11-тэй. Бүр дүү юм биш. Ер нь та он хэдтэй? 15. За. Баяртай. За, баяртай. За, сайн байна уу? За, өөрөөс чинь нэг юм асуучих уу? За. Ер нь хамгийн хэцүү хичээлийг яг ямар хичээл гэж боддог вэ? Монгол хэл. Ер нь яагаад тэгж бодов? Амар гар өвддөг. За, тэгвэл баяртай. Ер нь надаас асуух асуулт байна уу? Байна. За. Oh my God! Wow! Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Аа, өөрөөс чинь нэг юм асуучих уу? За. Та энэ ямар хичээлийг хамгийн хэцүү хичээл гэж боддог вэ? Хими. Ер нь яагаад тэгж бодов? Аа, ядаргаатай байдаг юм аа. Хоёр удаа хичээл тэгээ бааз чинь. Тэгвэл ер нь надаас асуух асуулт байна уу? Алга даа сонсъё. За, тэгвэл баяртай. За, бай. Ер нь ямар Сайн байна уу? Өөрөөс чинь нэг юм асуучих уу? За. Та ямар хичээлийг хамгийн хэцүү хичээл гэж боддог вэ? Физик юм болов уу? Ер нь яагаад тэгж бодов? Физик. Тэгвэл ер нь надаас асуух асуулт байна уу?. Чамд ямар хичээл хамгийн хэцүү юм? Миний бодлоор бол Үндэсний бичиг. Үндэсний бичиг юм уу? Аав. Үндэсний бичигээс За, тэгвэл баяртай. Сайн байна уу? Сайн уу? Өөрөөс чинь асууж байгаа. За. Энэ нь таны бодлоор ямар хичээл ер нь хамгийн хэцүү гэж боддог юм? Хим. Ер нь яагаад тэгж боддог? Мэдэхгүй. Тэгвэл ер нь надаас асуулт байна уу? Чи тэр ингэ 11 years old. 6. Жоох юм биш үү? Яах вэ? Яах вэ? Бүгдээрээ л тэгж байгаа шүү дээ адилхан. Тэгээд Сайн байна уу? Сайн уу? Өөрөөс чинь нэг юм асууж уу? Та хоёр нь ямар хичээлийг хамгийн хэцүү хичээл гэж боддог вэ? Математик л байх л даа. Ер нь яагаад тийм хэцүү хичээл гэж бодов? Аа хэцүү шүү дээ. За, тэгвэл надаас асуулт байна уу? Ямар чамд ямар танд юм уу, чамд юм уу, ямар хичээл хамгийн хэцүү байна? Үндэсний бичиг. Ер нь үндэсний хичээл байх даа. Үндэсний хичээлээ. Үндэсний бичиг хоо. Юу суддаг? Үндэсний бичиг хоо. Хөө? Юу нэ? Emotional damn it. Үндэсний бичиг ах уу? Да бя. Байна уу? Байна. Тэр нь өөрөөс чинь нэг юм асууч юм. За. Ер нь та ямар хичээлийг хамгийн хэцүү хичээл гэж боддог вэ? Хим. Ер нь яагаад тэгж бодов? Бага үсэгнүүд хооронд нь нэмээд ядаргаад идэх шүү дээ. Тэгвэл ер нь надаас асуух асуулт байна уу? Асуулт уу? Аа. Энэ хэдэн миллиграммын кола шиг харагдаж байна гэж. Сайн мэдэхгүй л байна даа. Савна. Үгүй. Нэг таагаад үз дээ. Энэ хэдэн миллиграм. За. За, 500 ч 500 болов уу? Аа, яг таалаа. Би чамд мөнгө өгч чадахгүй ч гэсэн ер нь юу ч өгч чадахгүй тий. За, тий. Зөв хариуллаа. Баяр хүргэе. За, баярлалаа. За баяр. Миний бодлоор дэлхий дээр хамгийн хэцүү хичээл юу вэ? Коммент хэсэг дээр бичиж үлдээгээрэй. Мөн subscribe дарж намайг дэмжээрэй. Дараагийн бичлэгээрээ уулзцгаая.